За баярлалаа. Ер нь зөв өнөөдөр нэг ерөнхийлөгчийн хориг тавьчихаар одоо улс төрийн ер нэгдлгүй байдал үүсээд байгаа ч юм шиг, төрийн институц хооронд зөрчил гараад байгаа ч юм шиг ийм байдлаар одоо ярдгаа одоо болио гүшүүдээ янз гүтгшүүний хэлж байгаа тал би санал нийлэхгүй байна. Үнэхээр өнөөдөр үнэхээр хууль зөрчөөд хууль дээдлэх зарчмыг алдагдаад явж байгаа ийм нөхцөлд өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч өөрийнхөө хүрээнд хориг тавихаас өөр яах юм бэ? За энэ хоригийг авах үгүй асуудал нь бол өнөөдрийн ирэх барьж байгаа ирэх багшдын өөрсдийнх нь асуудлаа. 65-аа их хурлд суучхаад тэгэд ерөнхийдөө хориг тавиад ажил явуулахгүй гацаагаад өр гэдэг юм яриа суучих бол инээдтэй л байхгүй. Тэгэхээр авахаргүй байвал тэгэл авахгүй шийдэл явуул та тийм болно шүү дээ. Бүрийнх нь танарт байгаа юм чинь. Тэгээ ерөнхий хориг тавихаар бүх юм болохоо очих гэж юм шиг ийм ярдгаа болов уу нэгдүгээр полимер байна. Хоёрдугаар тэгвэл одоо тэр инхан болон гүшүүний яриад байгаа тэр урд хилдээр үүсчихэд байгаа урд тараа л очихыг одоо ерөнхий хэрэгтэй холбож ярих гэдэг бас болоо. Засгийн газрын үйл ажиллагааны урагшхуйл байдлыг харуулж байгаа шүү дээ. Хэдэн 10 км одоо урд дараа л очих үүсгүүлсэн асуудал хэний буруу юм? Тарыг муу ажиллаж байгаа л асуудал шүү дээ. Тэрийг нэг хаа хамаагүй ерөнхийдөө орч наан хаалт нэг хоригтой албаш наагаад ингээд одоо янз бүрийн юм яриад байгаа болох хэрэгтэй шүү дээ. 3 дугаар тэгвэл өнөөдөр 55 төрөнд төргийг төрийн аль багштад 3-300 мянга тараагаад тэгээ манай их хам болон гүшүүний ярьж байгаагаар өөр зөвлөд дарах юм байна л да. 300 мянга дардаг үр гэж байхгүй их хам болон гүшүүнээ. Ингээд хотлоо ярьдгаа болилт. Хайр мөнгө шүү дээ. Одоо өнөөдөр ямар нэгэн үр дардаг юм. Та хамгийн хоолны хамгийн тарахгүй бол өөр яа гэдэг 300 мянган төгрөгөөр одоо та бол танс хэрэглээтэй хүн таны нэг удаа дэлгүүрт ороод авдаг үнсдэж хэрэглээл баг 5-600 мянган үстэй. Тэгээ та тэгээд одоо улаан цанд гэж бас тэр аль багш тэр дөрмжүүлж болохгүй шүү дээ. Тэгээ ер нь амьдрал нэмэр болохоор юуны хийх гэж байгаа бол түрүү бүрэн дөрвч гүшүүний хэлдэг цалингийн сүлжээг нэмээд цалингийн нэмэлтээ. Өнөөдөр энэ эрүүл мэнд босролын салбарын ажилтнууд чи яагаад тэмцээд байгаа? Яагаад ажил хаяад байгаа? Яагаад энэ дээр төр өнөөдөр бодлогоор анхаарч болдгүй? Тэгээд нэг удаа 300 мянган төгрөг өгөх нь хэрэгтэй юм уу? Эсвэл эн чинь сар болгон авдаг цалин тэтгэврийн нэмэх нь өөр ашигтай байдаг юм уу? Энд дээр бас ярих ёстой шүү дээ. Тэгээд хуульчин банк ороод энэ дээр бүр хариуцлагатай хандах ёстой. Хуулийг дээдлэх үндсэн зарчим дээр хууль дээдлэх бодлогыг барьж байгаа банк орооны хувьд бол энэ дээр хуульчин банк ороо бүр илүү хариуцлагатай хандах ёстой гэж харж байна. Тэгэхгүй дээ өнөөдөр ингээд нэг ус төрчихсэн дандаа юм ярихаар л ус төржөөл ана асуудлыг хууль дээдлэх зарчим хуулийг мөрдөх гэдэг шаардлага тавихаар л ус төрлөө явж холбоол энэ ус төр угаадгаа болил та тий. Тэгээ өнөөдөр энэ 55 тэрбум төгрөгөөр энэ трад багштад нэг удаа хамын тагилж бослого хөдөлгөөнийн дарах гэж юм яах гэж юм нэг ийм арчаг үйлдэл хийдгээ болил та. Тэрнийхөө оронд энэ сургууль цэцэрлэгээ барил та. Одоо концессор баригдсан сая тэгээ Баянгол дүүрэг дээр ихэвчлэн 2 сургууль концессор баригдаад ашиглалтанд орлоо. Тэрний мөнгө нь хоёул 18 оны төсөвт суугаагүй байж байна. 17 оны төсөвт суугаагүй байж байна. Тэгэж өөрийнхөө хөрөнгөөр бүгд өтний хүүхдийн сургууль барьсан компаниуд ч цаанч хохирж шít. 73 дахь сургууль дээр тэр ихдээ Японы хөрөнгөөр болтой компани одоо юугаа сургуулаа бариад ашиглалтанд нөлөөд өгчсөн. 1600 хүүхдийн сургууль. Тэгээ одоо мөнгө нь суугаагүй байж байна. Тэгээ Японы талд ингээл манай нэг аж ахуйн нэгжлэр хүн дээр алдтал ингээд явж шít те. Дараа нь яаж тэр Японтойгоо хамтарч ажиллах юм чинь. Гэхдээ тийм зур жишээ хэлэхэд ийм баг. Улсын хэмжээнд ийм асуудал зөндөө байна. Тэгээ өнөөдөр одоо гол юмлуугаа анхаарч ажиллахгүй нэгдүгээр. Хоёрдугаарт өндөр одоо хүүтэй баан босгох замаар өр зөөлөд дарддаг энэ одоо явдлаа болов яасан. Ягаад хуримтлал бий болгож болдгүй. Тэрөө одоо хурдан жишээ хэлж байгаа тэр ягаад энэ 497 тэрбум төгрөгө бид нар эрх оныхоо хуримтлалд шилжүүлж болдгүй. Ягаад эрх оныхоо өр зөөлийг дарах мөнгөний хуримтлал руу оруулж болдгүй. Гэхдээ яриад байвал илүү эдийн засгийн үр ашигтай илүү олон одоо хөтөлбөр төслүүд байна шүү дээ. А харин тэр үнэхээр багш эмч нарт хайртай тэдний тавьж байгаа шаардлага хүлээн зөвшөөрч байгаа юм бол тэр цалингийн нэмэлт да. Заавал өндөр хувьд биш юм аа тодорхой үе шаттайгаар цалингийн нэмэх алхмаа зөрөгтэй эхлүүлэл дээ. Тэгжээж л асуудал шийдэгдэн шүү дээ. Тэгээ ийм байдлаар явах зүйтэй шүү. Би бол өнөөдөр ерөнхий хэчин тавьж байгаа хоргийг бол дэмжиж байгаа.